Үсэр хөрлийн дараа ихэнхшүүд ээ. Үсэр хөрлийн гишүүн аюул сайхан тогтох сүрэн болгон тавинараас 2020 оны 7 сарын 9-ний өдөр Монгол улсын их хурлын өргөн мэдүүлсэн Монгол улсын их хурлын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлц хэсгийг улсын их хурл 2020 оны 7 сарын 9-ний өдрийн нэгдсэн уралдаанаар хэлцсэн шийдвэрлж төслийг анхны хэлцүүлэлт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын хороонд шилжүүлсэн. Төрийн байгуулалтын байнгаараа 2020 оны 7 сарын 9-ний өдрийн уралдаанаараа хуулийн анхны төслийн анхны хэлцүүлгийг явууллаа. Байнгын хорооны уралдаанаар хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулахуд Улсын хурлын гишүүнээс зарчмын зөрүүдээ санал гараагүй бөгөөд Улсын хурлын чуулганы хурлын дэвийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-22 заасны дагуу хууль тогтоолын төслүүдийн анхны хэлцүүлгийг эцсэн батлах үед шаттай нэгтгэн явуулах гормын саналыг Монгол Улсын хурлын гишүүн энэ хууль гаргасныг хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн. Улсын хурлын чуулганы хурлын тухай дэвийн тухай хуулийн 44-р зүйлийн 44-1 заасны дагуу эцсэн батлах төслийн хувьдрыг бэлтгэн та бүхэн тараасан байгаа. Иймд Монгол Улсын хурлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийн явуулсан талаарх төрийн байгуулалтын байнгын хороон санал төгөлтийг хэлсэн хуулийн төслийг хэлцсэн батлах шиг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.